Асууё. Тэ. Нэгдүгээрт манай шатар сайд айдсан бай. Инх төвшин дарга. Одоо өдөд бол эд одоо ингээд байгаад яваад байж ах хэвэл доо. Хилг айл руу одоо миний ойлгочор бол хил дээр бол хууль зүйн сайд зогссон. Онцгой байдлын моё шатар сайд нь одоо энэ сууж ах хэвэл. Одоо бай дайм болоогүй штэ. Тэгээ өөрхий батлан хамгаалахын сайд тэгэл орж ирээ сууж яадаг. Тэгэхээр энэ ноцтой үед өнөөдөр бид нэр ингэж юу ямаргүй байна. Тэр үтгэл онцгой байдлын үеийн засгийн газар байгуулсан ч болно шүү дээ. Яагад гэвэл дэлхийн нийтээр маш одоо ноцтой юм болоод байна гэдэг энэ чи CNN янз бүрийн газруудаар өчнөө мэдээл гараад байна. Ер нь SARS-аас хэд дахин аюултай гэдэг энэ үнэн үү худлаа юу? Одоо би өглөө би бас интернет дээр харж байхад бол бараг 10-20 дахин өндөр байна. Нас баралтын тоо нь өчнөө байна. Хамгийн аюултай нь энэ зүйл чинь ямар нэгэн далд үе байдаг гэж яаг. Тэгэхээр энэ нэгдүгээр асуулт болохоор миний асуулт болохоор тэр далд үеийн одоо хүмүүсээ яаж мэдээд байгаа юм бэ? Одоо надад ирсэн мэдээлэлээр бол 72 иргэн болвол энэ хил амны дараа орж ирээд хятадын иргэн юм байлгүй дээ. 30-аас дээш хоногийн визтэй байгаад байгаа юм. Тэгэхээр ер нь одоо хилээр хичнээн иргэд орж ирсэн одоо Монгол улсаас гарахад бэлэн байгаа вэ? Хятадын иргэдийн тоог би мэдмээр байна. 30-аас доош ч байж болно хамаагүй. За хоёрдугаарт нь юу гэх юмд бол одоо уг нь бол хид хидэн эмнэлгүүдийг сулалцсан л байх юм байл л дээ. Ийм үед. Одоо хүн халуурлаа гэхэд түргэн дуудах уу? Халдвар дуудах уу? Энийг одоо иргэдтэй маш тодорхой зааж өгөхгүй бол хаашаа уцтдах нь ойлгомжгүй байна. Хүн халуурангууд энэ чинь ханиад ч байж болно. А эсвэл үнэхээр короно ч байж болно. Тэгэхээр өнөөдөр юу гэдгийг халуурч яана гэнэ гут нь одоо төргний эмч шууд давхад ирүүлдэгэд хоёулаа байхгүй болно шүү дээ. Коронавид бол. Тэгэхээр энийг одоо юу иргэдэд ер нь энэ суртал ухаалаг гэдэг нь сурчлага хэр зэрэг одоо юу гэдгийг хийж байгаа вэ? Гарын авлага хэр гаргаж байгаа вэ? Энэ одоо энэ юуны хувьд болохоор энэ коронавигийн үед одоо ер нь бол Монгол улс хэр зэрэг эрсдэлтэй бүсэд орцсон байгаа юм бэ? Энийг мэдмээр байна. Дээрээс нь өнөөдөр одоо ингээд 3 сарын 2 гэдэг тоог яаж тооцож олсон юм бэ? Миний ойлгожоор бол хуурай юу дулаан газар, чиглэг газар илүү их тархдаг гэж би ойлгосон. А манайх бол хавар бол яг чиглэг дулаан болох учраас илүү өртөмтгий болох уу? 4-5 сард бол оргилдоо үрж магадгүй гэдэг байгаа. Энэ үнэн үү? Эсвэл үгүй юу? Тэгэхээр Сарангэр сайд масктай хамт харилцсан. За бас гүгшүүний асуултанд хариулъя. За шатар сайдын тухайд бол онцгой байдлын чиглэлээр Франц улсад ажиллаж байгаа. За мөн одоо яг коронавирусын үед тулгамдж байгаа асуудлуудаар тодорхой шийдэл гарах, ялангуяа саяны одоо лүндэ цэнцэн гүшүүний хэлж байгаа маск болон эрүүл мэндийн ажилтнуудын бас ховийн хамгаалах хэрэгслийн талаар бас ажиллахаар ингээд явсан. Шатар сайд бол бүх төлөвлөгөө үйл ажиллагаануудаа гаргаад өөрөө даалгавраа өгөөд ингээд явж байгаа. За батлан хамгаалагчийн сайд бол яагаад мэдээлэл хийж байгааг бол батлан хамгаалагчийн сайд улсын онцгой байдлын орлогч дарга гэдэг утгаараа саяны мэдээлэл хийж байгаа. За маскны тухайд ер нь Монгол улс маань маскны нэг үйлдвэртэй. За энэ үйлдвэр болон эм ханган нийлүүлэх байгууллагууд маань маскыг бол тодорхой хэмжээнд худалдаалж байгаа. Гэхдээ нэг компани маань түүхийд дутагдaltaй байгаа. Тэр нь ямар учиртай вэ гэвэл Бүгд Найрамдах Хятад улсад цагаан сэрийн баяр нэгдүгээр таарсан. За нөгөө талаас түүхийн эдийн маань үйлдвэр өөрөө хубай мужид байдаг. За энэ үднээсээ болоос түүхийн эдийн дутагдал ингээ үүссэн байгаа. За тэгтээ бид бас харилцан холбоотой улс орнууд бий. Манай иргэд маань ч их санаачлагтай ажиллаж байна. Өнөө өглөө гэхэд эмзэг үлгийн иргэдэд тараах 900 ширхэг одоо угааж, хэрэглэж, эндүүдэж, ашиглаж болох юм 900 маскыг Монгол Солонгосын Политехникумын оюутан болон багш сурагчид эрүүл мэндийн яамд авчирч бас нийлүүлж байна. За дөнгөж сая Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын санаачилгаар
манай улсад үйл ажиллагаа явуулж байгаа дипломат төлөөлөгчийн газар элчин сайдын яам, тухайлбал 14 орны элчин сайдын яам, за 6 нэгдсэн үндэсний байгууллагын төрөлжилсэн байгууллага, олон улсын байгууллагууд, олон улсын банкны 3 байгууллага оролцож нийгмийн эрүүл мэндийн ноцтой байдлын үед Монгол улсад хэрхэн яаж туслах вэ гэдэг талаар ярилцлаа. Ингээд бидний шаардлагатай байгаа тоног төхөөрөмж, масок, эрүүл мэндийн ажилтнууд болон энэ үед ажиллах бусад салбарын ажилтнуудын эрүүл мэндийг хамгаалах, эмнэлгийн хувийн хамгаалах хэрэгслийг бас нийлүүлэх талаар ингэж ярилцлаа. Тэр дундаа Азийн хөгжлийн банк эрүүл мэндийн салбарт шаардлагатай байгаа тоног төхөөрөмжийн санхүүжилтийг бас төслийн хүрээнд шийдвэрлэх ийм сайхан одоо зүйлүүд бас яригдж байна. За, тухайн өвчний нууц үеийг дөнгөс сая Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын суурин төлөөлөгч энэ олон улсын байгууллагуудад танилцуулга хийхдээ, за эхлээд бол энэ шинэ вирус, шинэ өвчин учраас бүх зүйл одоо ажиглалт, судалгаа хувьсан өөрчлөгдөж байгаа нөхцөл байдлаас дүгнэлт гарч байгаа. Эхлээд 10-14 хоног нууц үе байна гэж үзэж ирсэн бол дараа 5-8 гэж үзсэн, 5-10 хоног гэж үзсэн, одоо дунджаар бол 5 хоногоо гэдэг ийм тоог бол Дэлхийн эрүүл мэндийн байгууллага болон Хятадын эрдэмтэн мэрэгчлэнүүд бол гаргасан байна. За, манай иргэд халууруул яах вэ? Мэдээж хэрэг эх орондоо байгаа, тэр дундаа Монгол улсад одоогоор коронавирусын халдвар илрээгүй байгаа тохиолдолд шууд коронавирус гэж сэжиглэж үүсэх үндэсгүй гэж мэрэгчлийн хүмүүс хэлж байгаа. А тэгэхээр томоо тус өвчний дэгдэлт бол Дэлхийн бөмбөрцгийн бүх оронд байгаа, та бүхэн мань мэдэж байгаа. Одоо Болгар улс гэхэд мөн одоо карантин тогтоогоод сургууль цэцэрлэгийнхаа үйл ажиллагаа бүрэн зогсоодсон байж байгаа ийм жишээнүүд одоо бүх оронд байгаа. Тийм учраас бол иргэд маань одоо халуурах, за эмнэлгийн тусламж үйлчилгээ дуудах шаардлагатай болох юм бол одоо бид бол энэ томоо тус өвчний одоо үндслээр л бол эхлээд эмнэлгийн тусламж үйлчилгээ үзүүлж байгаа. За, мэдээж хэрэг одоо гаднаас ирж байгаа, тэр дундаа голомтд бүсээс ирж байгаа бол одоо шууд тусгаарлаж одоо онш тодруулах. Зөвдөнгийн гарын жавгш асуулсан.